За, хуулийн төслийг бол дэмжиж байна уу? Нэмэлт өөрчлөлтийн мөрөөдөх тоглоомтой холбоотой, хороо хохиролтой холбоотой асуудлууд байгааг бол ойлгож байгаа. Гэхдээ зүгээр нэг асуулт байгаа. Аливаа зүйл зохицуулттай байснараа шийдвэрлэгддэг. Сая бас хууль санаачлагчдын зүгээс явж байгаа илтгэлүүдийг сонслоо. Донтолтын тухай ярьж байгаа. Донтолт гэдэг бол шууд хуулиар хориглосноор донтолт алга болно гэдэг ойлголт байхгүй. Жишээлэх юм бол архины хэрэглээ. Архинд донтогчдын асуудал ч гэсэн байгаа шүү дээ. Архийг хориглосноор архи уух багасдаггүй. Night club-уудыг хааснаар ахуй хэрэглээний архидалт ихсэж, хүчирхийлэл ихсдэг болохоос биш бүр ор байхгүй болдоггүй. Тэгэхээр бид нар энэ зохицуултыг хийх, хаах боох гэхээс илүүтэй тодорхой хэмжээний зохицуултыг хийх боломж байгаагүй юу гэдгийг би асуух гэж байгаа. Яагаад гэхээр сая яг ингээд мэдээллүүд нь байна л да. 500 сая доллар агентуудаар дамжаад гадагшаа гарч гин. За, гэтэл нөгөө талдаа 1xBet манай улс руу зар сурталчилгааны зорилгоор 3 тэрбум 345.4 сая төгрөг буюу 976 779 ам долларыг шилжүүлсэн боловч эргээ гарч байгаа мөнгөн дүн их байна. Иргэдийн хохирол өндөр байна. Мөрөөдийн тоглоомоос болж одоо хохирсон иргэдийн тоо өндөр байна гээд ингээ явж байгаа. Гэхдээ нөгөө талдаа бид нар гадагшаа гарч байгаа урсгалуудаа бас тооцох ёстой. Өнөөдөр дотор Монгол улс зохицуултыг хаах боох хэлбэр дээр явуулснаар хууль бус мөрөөдийн тоглоом нөгөө талдаа оролцоо өндөрснө. Гадаадын сайтууд руу хандах хандлагууд өндөрснө. За, магадгүй гадаад руу гарч мөрөөдийн тоглоом тоглох хэлбэр бас ихсэх. Төрийн хяналт бол маш хатуу хяналт чанга байх ёстой болж эхэлж байгаа. Тэгээ бид нар зүгээр хаана боона гэхээс илүүтэй нөгөө архины хэрэглээг зөөлрүүлэх, софт хэрэглээ рүү шилжүүлнэ гэдэг шиг зарим хаахыг хаагаад зохицуултын хэлбэр дээр зохицуулт хийх боломжтойг нь зохицуулт хийх боломжтойгоор нь байгаад эдийн засгийн үр өгөөжийнх нь тооцоонуудыг их сайжруулад явах боломж байгаагүй юу? Тэр татвартай холбоотой асуудал яригдаад байлаа лээ. 3 тэрбумын татвар одоо тухайн 3 аж ахуйн нэгж төлөөгүй штэ гээд. Гэхдээ энэ аж ахуйн нэгжүүдийн чинь тэгээд ямар аж ахуйн нэгжүүд нь 3 тэрбум төгрөгийн татвар төлөхгүй яваад болоод байдаг. Ямар аж ахуйн нэгжүүд нь 5 10 сая төгрөгийн өртөө болохоор данс нь хаалгачаад үйл ажиллагаагаа явуулж чадахгүй хэлбэрт орчоод идэв. Энэ бас их сонирхолтой. Цагдаагийн байгууллагынхаа өөрсдөө үүн дотор оролцсон гэдэг мэдээллүүд яваад байгаа шүү дээ. Тэгээ энэ өөрөө цаашдаа төрийн хяналт сайжрах түвшин дээр илүү одоо нарийн зохицуулттай өнөөдрийн энэ эрх зүйн орчны өөрчлөлт орсноор илүү их нарийн зохицуулалт руу шилжиж ядаж энэ төрийн хяналтын байгууллагын албан тушаалтнууд оролцохгүй байх асуудлууд бүрэн шийдвэрлэгдэж яг чадах юм уу? Тэгэхээр зохицуултын хэлбэр дээр ямар түвшний одоо судалгаа шинжилгээнүүдийг хийгээд за энэ бол үнэхээр болохгүй юм байна гэдэг дүгнэлт гаргаад энийг бол бүгдийг нь хаая гэдэг шийдвэрийг хуулинд оруулахаар оруулж ирж байгаа вэ гэдгийг асуух гэж байгаа. Баярлалаа. За, хариулт өгье, Учрал сайд. За, зөвшөөрлийн хуулин дээр одоо төлбөр даавар бооцоо тоглоомын үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг хууль зүйн сайд олгодог. Тэгэхээр энэ бол агуулгаараа өөрөө Монгол улс хуулиар бооцоо тоглоомыг зөвшөөрсөн гэсэн агуулга мөн үү гэвэл бас мөн шүү. Тийм учраас бооцоо тоглоомын үйл ажиллагаа бид нар явуулж байна гээд цахим өрөөдөө тоглоомын хэв шинжтэй үйл ажиллагаануудыг эрхэлдэг. Аж ахуй нэгж байгуулдаг. Ашиг олох зорилгоор. За, тэгээд нөгөө тэр нэг аппликейшн дээр цахим өрөөдөө тоглоом, бооцоо тоглоом зуучлахын тулд 110 агент байгуулагдсан. Агент дундаас нь 2-5% шимтгэл авдаг. Тэгэхээр 500 сая доллароос 110 агент хуваагаад 2-5% шимтгэл авсан. Зуучилснараа шүү дээ. Тэгээ энэ гадагшаа гарчаад байгаа 500 сая доллар гэдэг чинь бол яг үнэндээ бол яг бүртгэлтэй гарч байгаа урсгал нь шүү дээ. Тэрнээс бүртгэлгүйгээр буюу нөгөө криптовалютаар нөгөө бидний ярьж заншсан койноор утаснаас утасны хооронд шилжүүлж байгааг бол хэн ч тоолж чадаагүй шүү дээ. Тэрэн дээр хэдийн хэмжээний мөнгө гараад явчихсныг бол хэн ч мэдэхгүй. А энэ бол бүртгэлтэй буюу арилжааны банкар дамжчихсан. Тэр дунд нь байгаа агентууд бол цахим хаяг ашиглуулдаг юм байна. Гар утасны дугаар one time password гээд нэхэж аваад ингээд үйл ажиллагааг нь дэмждэг юм байна. Тэгээд дээрэс нь данс ашиглуулдаг юм байна. Данс руу мөнгөө хийгээ гаргадаг юм байна. Ингээд эхлэхээр чинь нөгөө Монгол банкн дээр ирж байгаа нэгдсэн статистик дээр тэр 500 сая доллар гарч байгаа. Үүнийг нөгөө тал нь юуг тайлбарладаг вэ гэхээр 1xBet гээд байгаа газар чинь Монголын аягүй олон спортын багийг, аягүй олон юмыг дэмжиж байна. Үнэхээр тэгээ дэмжиж байгаа мó гэсэн чинь тэр нь 3.3 тэрбум төгрөг орчим төгрөгийг л нийт зар сурталчилгаагаар спонсорлох нэрийдлэр олж ирснээ буцаагаад 500 аваа гарцсан. Тэгэхээр нэг гараараа валютынхаа нөөцийг нэмэгдүүлээгээ засгийн газар зүтгээд өгдөг, нөгөө гараар нь ингээ алдаад өгдөг, доллар шатаагаад өгдөг. Тэгээ энэ болохоор нийгмийн хор аюул нь өөрөө 23 онд гэхэд 417 тэрбум төгрөгийн хохирол учирсан эдийн засгийн гэмт хэргээс. Тэгээд 1.7 их найд гараад явцсан байхад төр юу ч хийхгүй, энэ бол одоо чөлөөтэй байх ёстой, энэ хувь хүний асуудал биш үү гэд хаяж болохгүй шүү дээ. Тоглож байгаа хүний буруу гэж юус хаяж болохгүй юм байна. Яагаад тэгэхээр энэ чинь өөрөө энэ инфляцид нөлөөлж байгаа 1.7 ч. Энэ одоо бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөд нөлөөлж байгаа юм. Нөлөөлж л байгаа шүү дээ. Тэгэхээр энэ байдлыг болвол бид нар хуулиар зогсоогоод чадвал хуулийн байгууллага, харилцаа холбооны салбар, технологийн байгууллага, гүйцэтгэх засаглал бүтнээрээ ажиллаж чадвал 65% бууруулах юм байна л гэдэг ийм үндслээр хуульд өөрчлөлт оруулж байгаа. За, Бат-Эрдэнэ гишүүн тодруулж асууя. Харин тий, Учрал сайд яг наадах чинь л яриад байгаа байхгүй юу? Одоо би танаас асуусан асуултыг та яг эсрэг талаас нь хариулчлаа. Албан ёсны бүртгэлтэйг нь та хэд маань мэдээд байгаа байхгүй юу? Албан ёсны бүртгэлгүй нь хэд вэ гэдгийг ерөөсөө тооцож чадахгүй шүү дээ. Бүртгэл байхгүй шүү дээ. Тэгэхээр өнөөдөр эрх зүйн орчин зөвшөөрлийн тухай хуулиас ахиулаад энэ эрх зүйн орчинд өөрчлөлт орсноороо миний асуугаад асуулт. Бүртгэлтэй хэсэг чинь хумигдаад бүртгэлгүй хэсэг чинь бүр ихсчих юм шүү. Энэ чинь хар зах зээл. Хар зах зээл илүү хөгжих процесс руу орчих вий дээ. Тэгэхээр та хэдийн бүртгэл бол бүртгэлтэй хэсэг дээр авсан тоогоо яриад байгаа болохоос биш бүртгэлгүй хэсэг нь үүнээс илүү байгаа байх гэдэг байгаа байхгүй. Тэгээд одоо хориглох заалтууд оруулчихаар бүртгэлгүй хэсэг чинь бүр ихсчих юм шүү. Энэ дээр тооцоо судалгаа хийсэн зүйл байгаа юу л гэж би асуугаад байгаа. Тий, дээрэс нь ер нь яг гарч байгаа гэд дүн яриад байна штэ. Бас ордог урсгал гэж байна уу? Тэр дүн ер нь ямар вэ? За, Учрал сайд хариулт өгье. Яг одоо бол нөгөө зөвшөөрлийн хуулиараа гурван компанид одоо тусгай зөвшөөрөл өгсөн байна л да, бооцоо тоглоомын. А хэрвээ ингээд нээлттэй одоо бол энэ чинь нөгөө хуулийн зөвшөөрлийн хуулиараа зөвшөөрөл олгоод ингээд явж шít. Тэгвэл ийм байхад өнөөдөр гурван компани онцгой албан татварын хуулиар энэ чинь сар болгон бараг 36 сая төлнө гээд 3 тэрбум төгрөг татвар төлөхөөс огт төлөөгүй л ингээд яваад байгаа. Одоо бол угаасаа л ийм байгаа. Тэр хориглосон ч хориглож ийж энэ үйлдэл бол бодитой болно. А хоёрт бол нөгөө гаднаас яг тэр 1xBet-ээр 500 гарцсан бол орж ирж байгаа нэг 3.3 тэрбум төгрөг л орж ирсэн юм лээ. Өөр 3.3 тэрбум төгрөг л орж ирсэн. Өөрөөр бол орж ирсэн тийм урсгал байхгүй. Тэгээ энийг Монгол банкнаас бас нэмж хариулж болох. За, Монгол банкны дэд ерөнхийлөгч Энхтайван хариулт өгье. Ажлын хэсгийн 9 дугаар микрофон. За, асуултанд тодруулъя. 2021-ээс 24 онд бол гадаад гүйлгээний тайлангийн мэдээлэлээс харахад Монгол улсын эдийн засгийн харьяат болон харьяат бусын хооронд хийгдсэн криптовалютын гүйлгээг тодруулахад бол цэвэр дүнгээр 21 онд 120 сая Америк доллар, 22 онд 198 сая доллар, 23 онд 430 сая доллар, 24 онд 578 сая доллар буюу одоо өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийтдээ 1.3 тэрбум долларын бол гадагшаа шилжүүлсэн байгаа. А дотогшоо хожоод орж ирж гэнэ үү гээд их хурлын дарга асууж байна. Энэ бол ерөөсөө хожоод орж ирдэггүй. Яагаад гэхээр тухайн тоглогч маань өөрөө ямар нэгэн хэлбэрээр хожоод дансандаа мөнгө авсан, нэг удаагийн тоглолтоор хожоод мөнгө авсан боловч тэрийг дараагийн тоглолтон дээр хэрэглээд буцаагаад алдчихдаг. Буюу одоо Монголд буцааж мөнгө оруулж ирээд кэш хэлбэрээр буцаагаад гаргаж ерөөсөө авдаггүй. Тайлан дээр бол ерөөсөө ийм буцаж одоо хожиж орж ирсэн тийм мөнгөний. Тэгээ энэтэй холбоотой ер нь энэ хэлэлцүүлгийн шатанд Монгол банкнаас одоо айхтар нөгөө нууцлалын зэрэггүй зүйлүүд байдаг бол гишүүдэд бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөөрэй. Ганцхан энэ хариултаар бас нэг талыг сонсоо явахад бол бас өрөөсгөл байх. Яагаад гэхээр бас улсын их хурлын гишүүд энэ өргөн баригдсан хуулийн төсөл хамт өргөн мэдүүлсэн төслүүдтэй холбоотойгоор хууль зүйн техник талаасаа бас асуудлууд яриад байгаа юмнууд байгаа. Тэгээ түрүүн Бат-Эрдэнэ гишүүний хэлээд байгаа нэг бол болно, нэг бол болохгүй гэж шууд ингээ яваад байгаа байдалтай ч холбож хүмүүс бас их юм яриад байлээ. Тэр энэ нэлээн хэлэлцүүлэг өрнөх шинжтэй юм байл. За, Бат-Өлзийн Бат-Эрдэнэ гишүүн дахин тодруулж асууя. Монгол банкныхан маань л хариулаад өгчмээр нь л да. Одоо нөгөө энэ чинь санхүүгийн зах зээлтэй холбоотой асуудал яригдаад байгаа байхгүй. Ганцхан мөрөөдлийн тоглоомтой холбоотой асуудал яригдаагүй гэж ойлгож байгаа. Тэгэхээр санхүүгийн зах зээлтэй холбоотой асуудлуудыг яригдж байхад энэ өөрөө хэдийн хэмжээний зах зээлийн энэ зах зээлийн хууль ёсны гэж та нарын яриад байгаа чинь хэдэн хувь нь? Хэдэн хувь нь хууль бус юм? Хориглогдсоноор нөгөө тэмдэглэгдээгүй бүртгэгдээгүй байгаа зах зээл чинь хэдийн хэмжээгээр өргөжих гээд байгаа юм. Та сая өөрсдөө хэлчихлээ шүү дээ. Крипто валютаар хэдийн хэмжээний урсгал явж байгааг бид нар мэдэхгүй. Койноор хэдийн хэмжээг бид нар хянах боломж байхгүй гэдэг байгаа байхгүй. Гарсан тодорхойгүй. Тэр мөрийтэй тоглоомоос орж ирж байгаа мөнгө чинь магадгүй буцаа гарахдаа эсвэл тэр койны зах зээл рүү хэдийн хэмжээнд орж байгаа вэ гэдгийг та нар тодорхойлсон болвол тэр нь ийм юм а гэд тодорхойлолт хэлчихмээр байгаа байхгүй. Та хэд ганцхан мөрийтэй тоглоом гэхээс илүүтэй санхүүгийн зах зээлийн нэг хэсэгтэй холбоотой асуудлуудыг яриад байгаа учраас та хэдийн гараад байгааг ойлгоод. За. Энхтайван дэд ерөнхийлөгч хариулт өгье. За, Бат-Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Хэдийн хэмжээний зах зээл орж байгаа юм бэ? Крипто валютаар бас мөнгө шилжээд байгааг та нар барьж чадахгүй нэ гэж байгаа. Энэ арилжааны банкны гадаад гүйлгээний тайлан гэдэг маань зөвхөн арилжааны банкар буюу крипто валют нь өөрөө одоо мөнгөн тэмдэгт рүү, төлбөрийн хэрэгсэл рүү шилжиж хөрвөөд явж байгаа тайланг нь бол энэ дээр гарч байгаа. Түүнээс биш крипто валют хоёрын хоорондоо шилжиж байгаа төр бол ямар ч энэ дээр бол одоо юу гэдгийг баримт гүйлгээний баримт энэ төр бол гарахгүй. Энийг бол дэлхий дээр хаана ч гаргаж чадахгүй. А гэхдээ крипто валют чинь өөрөө төлбөрийн хэрэгсэл биш учраас ямар нэгэн хэлбэрээр аль нэгэн улсын валют руу хөрвөж л энэ өөрөө хөрвөх одоо юу гэдгийг худалдан авах чадвартай болно. Тэгэхээр крипто валют нь өөрөө төлбөрийн хэрэгсэл биш учраас энийг крипто валютаас крипто валют руу шилжүүллээ гээд манай одоо юу гэдгийг валютын нөөцтэй холбоотой гарч байгаа урсгалтай холбоотой ямар нэгэн зүйлс ерөөсөө гаргахгүй юм дээр. За, болсон уу? Ер нь тэгээ энэ асуудал чинь их олон жил яригдсан асуудал шүү дээ. Энэ крипто валюттай холбоотой, койнтой холбоотой. За, өнөөдөр энэ цахим мөрийтэй тоглоомтой холбоотой асуудал яригдаад байгаа. Тэгэл зохицуултыг хийж чадахгүй явсаар байгаа л нэлээн том хэмжээний валютын нөөц дээр хохирол учрууллаа гэдэг зүйл гарч ирж байж өнөөдөр энэ асуудал албан ёсоор яригдаж эхэлж байгаа шиг байна. Тэгээ энэ дээр нэлээн нарийвчлаад сайн ярих хэрэгтэй. Гишүүдийг бас энэ асууж сонирхож байгаа олон асуудал дээр нь нарийвчилсан хариултуудыг, мэдээллийг Монгол банкны зүгээс бас сайн өгөх хэрэгтэй шүү. Энхтайван ерөнхийлөгч. Гишүүд угаасаа нэг анхан шатны мэдээлэл энэ тал дээр одоо хомс байгаад байгаа шүү дээ. Гадна талд зохицуулалт хийж байгаа байдлыг ч гэсэн бас харьцуулт хийх хэрэгтэй. Хичнээн улс орон энийг ингэж хориглолт хийж байгаа юм. Хичнээн улс орон зохицуултыг хийгээд байгаа юм. Хичнээн улс орон нээлттэй байгаад байгаа юм. Гэх мэт одоо энэ олон талын харьцуулсан судалгаа мэдээллийг өргөн хүрээгээр өгч байж асуудал шийднэ шүү. Бидний нэг сул тал чинь одоо бүрэн дүүрэн судалгаа хийж чадаагүй байж байж болно болохгүй гэдэг шийдвэрийг гаргаад хааж боогоол хориглоол хаячихдаг. Эргээл дагасан асуудал үүсч байдаг. Тийм, тэгэхээр энэ дээрээ их сайн ярина гэдгийг бас хэлье. За, ингээд үдээс өмнөх чуулганы нэгдсэн хуралдаа өндөрлөлөө. Үдээс хойших чуулганы хуралдаа 15 цагт эхэлнэ. Даргын дэргэдэх зөвлөл хуралдаж эх.